Наха, би өнөөдөр та нарт өөрийн Labubu-г онцлох болон яаж онцлох вэ гэвэл өөрийнх нь юм онц шинж чанарыг ингээд тайлбарлах байгаа. Энэ би ингээд гурван дугуй юм алга болж би зүгтээ сайн зүгтээ дотор байх хэрэгтэй. За, албачлал харагдаж байна. Ингээ аймар сонин болчих. Одоо ойрд миний Лабубу жоохон эвдрээд байгаа. Ёо, хороо. Би одоо хийгээд. Дүн дүн за гур та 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 са. За, болчлоо. Манайхаа одоо би энэ Лабубугаа онцлон та нарт одоо шүдний хувьд гэх юм бол 9 шүдтэй 1 2 3 1 2 3 4 7 8 9, яг 9 шүдтэй. Тэгээд Liquid 2 цагтай аваас Liquid гарч ирсэн. Тэгээ би маш их баярласан. Тэгээд энэ бол ингээ ар талаар ингээ урагдсан байгаа. Гэхдээ тэг зэрэгүү гэдэг удаан ингээд байчхаараа ингээ жоох урагдчихсан юм билээ. Гэхдээ одоо жоохон энэ хэрэгтэй болчихсон. Аймар удаан байгаад байхаар надад бол маш урагдаад QR кодтой QR кодтой манайхаа. Тэгээд энэ яг ингээ Pop Mart, яг Pop Mart биш гэдгийг яг үүндээ бол надад мэдэгдэхгүй. Би бол QR код нь уншуулж чадаагүй байгаа. Маргааш бөөнөрөө ирзэн хөлдөөж идэх болно. Би тэгэхдээ хөлдөөсөн байгаа. Тэгээд би маргааш та нарт идэж үзүүлнэ. Хөлдөөгөөд үзсэн дөнөө. Энэ энэтэй одоо жоохон ингээ байгаа болохоор жоохон хэрдсэн. Аймар хэрдсэн байгаа. Гэхдээ аймар гоё secret гарчсан. Одоо би энд ямар нэр өгсөн бэ гэвэл Sika Baba. Sika Baba. Sika Baba. Sika Baba. Би монголоор ямар үг гэдгийг мэдэхгүй л дээ. Тэгэхдээ зүгээр л Sika Baba гэдэг нэр өгсөн. Secret гэдэг нэртэй болохоор Siki Baba. Siki. Siki Baba гэж нэр өгсөн байгаа. Аймар нүд мүд ингээ өнгө өнгө шүдэн ч гэсэн өнгө өнгө гэсэн шүдтэй ингээд хамар нь хар, гэхдээ одоо хамар нь гоёлоод байгаа. Энэ бол аймар гоё. Би бүр энэ Лабубунд аймар хайртай. Энэ хөлнийх нь доор Pop Mart Pop Mart ингээд дөрвөлжин дотор унсаад аймар харагдаж байна. Дөрвөлжин дотор Pop Mart гэсэн байгаа, та нарт хөлнийх нь өнгөтэй адилхан болохоор та нарт харагдахгүй байгаа. Тэгээд миний Лабубу гар хөлн хөдөлдөг маш мундаг Лабубу байгаа. Хомс момс ингээ хар. Одоо ингээ би даалтын 7 хоног эхэлсэн. Энэ болохоор би энэ хугацаанд 3 бичлэг л оруулъя гэж бодож байгаа. Та нар ингээ subscribe дараарай. Дараарай. Тэгээ Лабубуны орон гэх юм бол надад зөндөө гоё гоё юм байгаа. Энэ хоёр юм бомброч байгаа. Ийм хөөрхөн гэр байгаа. Монгол гэр. Чи надад ийм хөөрхөн бал малаа хийдэг нэг юм байгаа. Аймар хөөрхөн. Тэгээд өөрөө нэг юм жижиг ширээтэй болсон бохоо аймар гоё. Би энэний аймар догдолж байгаа. Ширээтэй болсондоо ингээд өөр нь жоохон хүмүүсээ суудаг юм санал байдаг та. Тэр маань аав ээж маань авч өгсөн. Шинэ том байсан учраас авсан байгаа. Тэгээ би өнөөдөр ингээ одоо яг гэвэл энэ нөгөө нэг IP тэр гоё юм хийж бодож байгаа. Миний IP зэн ингээд тоглоом шиг харагдаж байгаа юм IP гэдэг. Энэ тоглоом IP зэн. Тэгээд би IP тавна гэж мөрөөддөг. Учраас би камер жоохон бүрэлзээд байгаа юм уу манайхаа. Болохгүй байна. Тийм харчих юм. Ингээ харахаар зүгээр харагдаад байгаа. Би эрзэн чихэртэй ASMR ингэж таны хүмүүс тийм нөгөө болно. Одоо миний YouTube ингээ юу маань. YouTube subscribe хийж хүрсэн маань би зүгээр таагаад хараагүй байгаа шүү за юу. Таагаад энэ дээр бичнэ за юу. Тэгэнгүүт та нар YouTube дээр миний YouTube руу ороод, за тийм байж тэгээ миний YouTube руу ороод тэгээ subscribe наа тэгээ наа тийм биш байна, дөрөв байна гэд хэлээрэй за юу. Яг байгаа subscribe хэлээрэй. Одоо би одоо харахгүй шүү. Одоо би бичнэ. Аа, дөрөв байгаа гэж бодож байна. Одоо яарай. Одоо бүр эмэгтэй болчих байгаа юм. За. Дөрөв байгаа гэж энэ болохоор дөрөв, гадаадын хүмүүс ингэж зөвлөн Монгол хүмүүс бол ингэж бичдэг. За илээ. За, хэдэн subscribe болсон бол харцгаая. Би харахгүй юм байхгүй. Миний нөгөө тоглож чаддаггүй байсан. Аяа тоглоо сурчсан. Аль хэдийн тоглоо сурцсан байгаа. Та нар манай найз YouTube champ руу ороод ингээд бас юуг нь үзээрэй, бичлэг үзээрэй. Зөвхөн намайг гэлтгүн манай найз бас 8 subscribe болсон байгаа. Тэгээд Dig low, dig low гэдээ англиар бичээрэй. Д үсгийг томоор бичээрэй. Манайхаа жижигээр бичээд шүү. Би энэ аймар гоё дугуй сууж харцгаая. Би анх харахгүй зүрх зурна. Амар Оо яана яа тэдэг зурчаа. Ийм юм болчихжээ. За за. Дараагийн бичлэгээр маргаашийн бичлэгээр бүгд уулзъя. Bye bye..